За, сайн байцгаана уу. Энэ өдөр миний хамгийн анхны бичлэг ба гадаа гарах гэсэн бичлэг байгаа. Тэгээд бүгдээрээ лайк sub дараад үзээрэй. За, миний нэр Эхэл гэдэг. Би 9 настай. Би дээр дөрөв ахтай. Үгүй, гурван ахтай. Гурван ахтай. Тэгээд хоёр эмээтэй. Тэгээд ээж аавтай бас байшингаа жоохон байрч дуусаагүй байгаа. Тэгээ барьж дуусгана гэж бодож байгаа би. Тэгээд би хашаандаа гараад байсан. Тэгээд ингээд одоо та нарт харуул ингээд энэ ингээд манай гэр байхгүй юу. Тэгээ бүгдээрээ лайк sub дараад дэмжээрэй намайг.